Сайн байцгаана уу? Нийт телевиз үзэгчдээ энэ өдрийн мэндийг хүргэе. ЭЛСЭЛТИЙН ерөнхий шалгалтын биологийн хичээлийг сонгон өгч байгаа хүүхдүүдтэй болон хүүхдүүдийн бэлтгэж байгаа эцэгчүүдэд зориулаад ЭЛСЭЛТИЙН ерөнхий шалгалтын сүүлийн 3 жилийн биологийн үр дүн болон анхаарал зохицуулсан талаарх мэдээллийг хүргэе. За өнөөдрийн мэдээллээ бид билиберинт биологийн шалгалтын үр дүн жишээ даалгаврууд гэсэн дарааллын дагуу та бүхэндээ хүргэх болно. ЭЛСЭЛТИЙН ерөнхий шалгалтын сэдв даалгаврыг бол билиберинтийн дагуу бэлтгэдэг. За билиберинтийг энгийнээр үнэлгээний наривчлсан төлөвлөлт гэж ойлгож болно. Билиберинтийг ерөнхий болон наривчлсан гэж хоёр төрөлд бол хуваагддаг байгаа. Одоо та бүхэнд самбарт 2019 оны ЭЛСЭЛТИЙН ерөнхий шалгалтын биологийн хичээлийн ерөнхий билиберинтийг бол харуулсан байна. За бид билиберинтээр юуг анхаарах вэ гэхээр эндээс ямар мэдээлэл авч болох вэ гэхээр хугацаа, даалгаврын тоо, агуулгын харьцаа, за танин мэдхийн түвшинд харгалзах даалгавруудын харьцааг бол авч үздэгээрээ онцлогтой. За шалгалтын үргэлжлэх хугацаа бол 80 минут бол байдаг байгаа. За даалгаврын тоо бол 1-р хэсэгтээ сонгох хэлбэрийн 50 даалгавар, 2-р хэсэгтээ задгаай хэлбэрийн 4 даалгавраас бүрддэг. За нийт 54 даалгавраас бол бүрддэг байгаа. За танин мэдхийн түвшинд харгалзах даалгавруудын хувийг бол авч үзэх юм бол сэргээн сандах түвшинд бол 20%, за ойлгох түвшинд 26, хэрэглэх түвшинд 31, задлан шинжлэх түвшинд 26%-ийг бол 19 онд бол ингэж тааруулж өгсөн байна. Танин мэдхийн түвшин тусгуулт харгалзах даалгавруудыг бол за агуулгын хувьд бол агуулгын хуваарлахтаа агуулгын багтаамж болон цагийн ноглог бол харгалзан үздэг байгаа. За биологийн хувьд бол амьд биеийн үндсэн шинж ангилал, амьд биеийн бүтэц амьдралын үйл ажиллагаа, амьд биеийн үржил хөгжил, амьд биеийн хоорондын болон орчны харилцан холбоо гэсэн 4 агуулгын хүрээнд бол ирсэн байна. За үүнээс амьд биеийн үндсэн шинж гэдэг агуулгыг дэлгэрүүлэн наривчлсан билиберинтийг авч үзье. За ерөнхий билиберинтийг бол жил болгоны 5 сарын эхээр олон нийтэд нээлттэй тавьдаг учраас шалгуулагчид болон эцэг их багш сургууль хүмүүж идэгч та бүхэн бол манай сайт руу орж энэ ерөнхий билиберинтийг харж болно. За наривчлсан билиберинтийн хувьд бол дэд агуулгууд задлан орж ирдэг байгаа. За энэ бол амьд биеийн үндсэн шинж, биологийн олон янз байдал ба ангилал гэсэн дэд агуулгаас тэгээд харгалзах танин мэдхгүй ойлгох хэрэглэх түвшний даалгавруудын оноожилт болон хуваарлтыг бол ингэж харуулсан байна. За биологийн шалгалтын үр дүн танин мэдхийн түвшин, агуулга, дэд агуулгаар нэг авч үзье. За танин мэдхийн түвшний хувьд бол сүүлийн 3 жилийн үр дүнгээс харахад бол суралцагчид маань 39.9-өөс 54.3%-тай бол гүйцэтгэдэг байдал нь бол харагдаж байна. За шалгалтын үр дүнгээр агуулгаар нь харж үзэх юм бол за 2017 болон 18 онууд бол амьд бие махбод орчин гэсэн агуулгын даалгавруудыг бол хамгийн сул гүйцэтгсэн байгаа нь бол эндээс харагдаж байна. За 19 онд амьд биеийн бүтэц амьдралын үйл ажиллагаа гэсэн даалгаврыг хамгийн сул гүйцэтгэлтэй байгаа нь бол эндээс харагдаж байна. За шалгалтын үр дүнг дэд агуулгаар нь задлан авч үзье. За 19 онд хамгийн өндөр гүйцэтгэлтэй нь бол удамшил, хувьсэл ба шалгалт гэсэн агуулгын даалгаврууд байна. За харин хамгийн сул гүйцэтгэлтэй нь бол ургамлын хооллолт, за мөн хооллолт гэсэн дэд агуулгын даалгаврууд бол хамгийн сул гүйцэтгэлтэй гарсан байна. За ингээд та бүхэн даалгавруудыг харуулъя. За энэ даалгавар нь бол 2019 оны ЭВЛ-ийн 1-р хэсгийн 25 дугаар даалгавар байна. За агуулгын хувьд бол амьд биеийн бүтэц, амьдралын үйл ажиллагаа, за зохицуултаа хяналт гэсэн дэд агуулгын танин мэдхийн түвшин бол хэрэглэх түвшний даалгавар байна. Даалгаврын зорилго нь бол дотоод шүүрлийн булчирхаануудын үүргийг бол таних гэсэн ийм зорилготой даалгавар байна. За даалгаврын тавилыг аваад үзэх юм бол дотоод шүүрлийн булчирхаануудын үүргийг зөв илэрхийлсэн хувилбарыг сонгоно гэсэн тавил нь харагдаж байна. За та бүхэндээ гүйцэтгэлийг харуулъя. За тухайн даалгаврын хувьд бол хүндрлийн зэргийн хувьд бол 31%-тай хүнд. За ялгах чадварын индексийн хувьд бол 54.8%-тай маш сайн. За тохиромжтой ангилалтай гарсан даалгавар байгаа. За зөв хариулт нь бол Т лимфоцитийн боловсролтыг сэдэх нь сэрэг булчирхаан үүрэг учир зөв хариулт юм а гэсэн нийт 31% нь бол зөв хариулсан байгаа. За бусад хариултуудын хувьд бол яг энэ тухайн сэдвийн хувьд бол ойлголт тааруу сурагчдод бусад хариултыг бол сонгосон гэж үзэж болохоор байна. За дараагийн жишээ даалгаврын хувьд бол 2019 оны Д хөлбөрийн 1-р хэсгийн 8 дугаар даалгавар байна. За энэ даалгаврыг авч үзье. За агуулга бол амьд биеийн үндсэн шинж, дэд агуулгын хувьд бол биологийн молекулууд, за танин мэдхийн түвшний хувьд хэрэглэх түвшний даалгавар байна. За даалгаврын зорилго нь биологийн молекулын ялгааг таних зорилготой. За тавилыг авч үзье. Ургамлын эсийн ханыг бүрдүүлэгч бодис ба түүний мономерийг сонгоно гэсэн даалгавар байгаа. За хариултын хувилбаруудыг авч үзье. За зөв хариултыг бол
нийт шалгуулагчдын 20.4% нь бол сонгосон байна. За энэ даалгаврын хувьд бол хүндрлийн зэргийн хувьд 20.4%-тай хүнд, ялах чадварын индексийн хувьд 47.6%-тай маш сайн. За тавилын хувьд бол тохиромжтой гэж ангилалтаа гарч ирсэн даалгавар байгаа юм байна. За бусад одоо буруу хариултуудын хувьд бол багш нар маань бас буруу хариултуудыг хараад өөрсдөө бас дор бүрнээ шинжилгээ хийж яваа гэж хүсье. За дараагийн даалгаврыг авч үзье. За энэ даалгавар нь 2019 оны бие үйлбэрийн 2 дугаар хэсгийн 1-р даалгавар байгаа. За агуулгын хувьд амьд биеийн бүтэц амьдралын үйл ажиллагаа, дэд агуулгын хувьд бол зохицуулга ба хяналт, за танин мэдхүйн төвчний задлан шинжилгээ төвчний даалгавар байна. За даалгаврын зорилго нь бол рефлексийн зочролт хариу үйлдэл үзүүлэх зорилгын хувьд бол за тавилын хувьд хүн халуун зүйлд гараа хүрэхэд явагдах рефлекс үйлийг зургаар илэрхийлжээ. Рефлекст оролцож байгаа мэдрэлийн тогтолцооны хэсгүүдийг одоо хоорондоо харгалзуулах даалгавар байгаа. За одоо ингээд даалгаврын зөв харгалзуулсан хувийг аваад үзэхэд бол за Э-г 4 гэж зөв харгалзуулсан шалгуулагчдын эзлэх хувь 39.9%, за Б-г 3 гэж зөв харгалзуулсан шалгуулагчдын эзлэх хувь 45.2%, за С-г 6 гэж одоо хариулсан шалгуулагчдын эзлэх хувь 33.6%, D-г 5 гэж хариулсан шалгуулагчдын эзлэх хувь бол 49.6%, E-г 2 гэж хариулсан шалгуулагчдын эзлэх хувь 34.9%, F-г 1 гэж хариулсан шалгуулагчдын эзлэх хувь 34.7%-тай ингэж гарсан байна. За багш нарт бол одоо зөвлөхөд бол шинжилгээ ухааны баримт, онол, хууль, тодорхойл зарчим, байгалийн эмс үзэгдлийн зүй тогтол, өөрчлөлт, хувирлын талаарх мэдлэг ойлголтыг бол системтэй өгөх нь хэрэгтэй байна. За мөн эмс үзэгдлийн зүй тогтол, харилцан хамаарлын өшиж шалтгааныг жишээ баримтаар бол тайлбарлаж, холбогдох кейсүүдийг судлаж одоо явах нь бол зүйтэй байна. Шалгуулагчдын хувьд бол одоо янз бүрийн тавилттай даалгавруудыг бодох, энэ хүрээнд олон их сурвалжаас судлах нь зүйтэй. За мөн шалгуулагчдын хувьд одоо нэг зүйлийг зөвлөхөд шалгуулагчид даалгаврын өгөгдлийг бол сайтар уншиж ойлгох бас хэрэгтэй байгаад байна. За үүн дээр ингээд нийт шалгуулагчдаа зөвлөмж өгөхөд бол сонгох даалгаврын буруу хариулт нь шалгуулагчдад үнэмшилтэй харагдах үүрэгтэй тул одоо тухайн даалгаврыг нэг дахин уншиж ойлголтууд болон баримтыг эргэн нэхлэн үзэх хэрэгтэй. За мөн ээш нь урлаан шалгалтууд одоо танил бус тавилттай даалгаврууд ирэх магадлал их байдаг. Иймд сурагчид өмнөх оны тест даалгавруудад одоо ажиллах хугацаанд одоо сэтгэл хандах нь бас буруу. За илүү мэдээллийн олон их сурвалжуудыг бол ашиглаж одоо илүү дасгал даалгавруудыг гүйцэтгэх бол хэрэгтэй гэж зөвлөж байна. За мэдээллийн их сурвалжуудыг одоо шалгуулагчдын хувьд бол багш аль нь одоо www.ecc.gmail гэдэг боловсролын үнэлгээний сайт төвийн үндсэн сайт байгаа. За энэ сайт руу ороод жишг даалгавруудтай ажиллах, за мөн одоо ерөнхий билбэрүүдийг харах үйл ажиллагаанууд бол хийхэд боломжтой. Stat.ecc.gmail гэж статистик тайлангийн систем байгаа. Энийг одоо багш нар маань илүү төлхөө ажиллах хэрэгтэй. Танаас сургуулиас хамрагдсан сурагчид одоо тухайн анги бүлгүүдээс хамрагдсан сурагчид өмнөх жилийн шалгалтуудаа даалгавар нэгвэрийг яаж өгсөн юм бэ гэдгийг хариултын дэлгэрэнгүй мэдээлэлтэй тав хүн хараад одоо эргээд хүүхдүүдтэй бас тухайн чиглэлийн одоо даалгавруудыг ажиллуулах, одоо анхаарах зүйлүүдийг хэлж өгөх бүрэн боломжтой. Item Bank ECC-ийн нэг даалгаврын сан байна. Хүүхдүүд маань ороод эндээс одоо бүхэл төрлийн тавилын өвд өөр одоо бүхэл агуулгыг шалгасан даалгавруудыг бол эндээс бол ажиллаж үзэх боломжтой. За e-content edu.cg гэдэг сайт байгаа. За ийшээ ороод хүүхдүүд маань одоо теле хичээлүүд болон сурах бичгүүд болон холбогдох зүйлүүдтэй бас танилцж одоо шалгалтандаа бэлтгэх хэрэгтэй байгаа. За шалгуулагчдын хувьд бол шалгалтыг гүйцэтгэх хугацаанд хариултаа хугацаа будгаас өмнө чиний одоо хариулсан тэр асуулт зөв үү гэдгийг дахин нэгтлэх бол хэрэгтэй. За мөн цагийн менежменттэй байх хэрэгтэй. Өөрөөр хэлбэл одоо та шалгалтыг дуусгах хугацаанд гинт яарч хариултын хугацаа бөглөх юм бол амжихгүй, яарсан дараа буруу бөглөх гэх мэт олон алдаа гарч ирдэг учраас үүнээс сэрэмжлээрэй гэж зөвлөж байна. За ингээд нийт шалгуулагчдаа сурлагын өндөр амжилт хүсье. Баярлалаа. За сайн байцгаана уу хүүхдүүдээ. За өнөөдрийн хичээлээр ЭЛСЭЛТИЙН ерөнхий шалгалтанд нийгмийн ухаан хичээлээр шалгалт өгөхөөр бэлдэж байгаа хүүхдүүдэд зориулсан зөвлөмжийг хүргэх болно. За нийгмийн ухаан хичээл бол харьцангуй олон шалгуулагчид шалгалт өгөхөөр сонгодог ийм хичээл. Тийм учраас бас тодорхой мэдээллүүдийг өгөхөөр бэлтгэлээ. За энэ хичээлийн агуулгын хүрээнд бол сэдв даалгавар боловсруулдаг суурь баримтч болох блюпринт, мөн нийгмийн ухаан хичээлийн шалгалтын үр дүнгууд, зарим онуудын үр дүнгууд, за эдгээр үр дүнгээс шалтгаалсан зарим одоо шалгуулагчдын гүйцэтгсэн даалгаврууд дээр
жишээ даалгаврууд дээр ажиллана. За энд бол энэ 2019 оны өнгөрдөг жилийн нийгмийн ухаан хичээлийн ерөнхий бүлэглэнд харагдаж байна. За энэ ерөнхий бүлэглэнээс хүүхдүүд бол хэд хэдэн мэдээлэл авч болно. За тухайлбал энэ дээр шалгалтын үргэлжлэх хугацаа байна. За даалгаврын тоо байна, тийм ээ. Нэгдүгээр хэсэг 56 даалгавартай, хоёрдугаар хэсэг бол харгалзуулах даалгавар 4 даалгавартай байдаг. За мөн одоо юуны тухайн нийгмийн ухаан хичээлийн агуулгуудаа бол нэг үрчлэн оруулж өгдөг. За нийгмийн ухаан хичээлийн хувьд бол үндсэн 6 агуулгатай байгаа. Хүүхдүүд бүгд мэдж байгаа. Энэ маань юу гэхээр нийгэм, нийгмийн харилцаа, соёл, эдийн засаг, улс төр эрх зүй, олон улсын харилцаа гэсэн эдгээр агуулга нэг үрчлэн зааж өгч байгаа юм. За эдгээр агуулгад харгалзах танин мэдхийн төвшнүүдээ мөн байршуулж байгаа. За энэ танин мэдхийн төвшнүүд гэдэг маань Блумын таксономын танин мэдхийн 6 төвшний эхний 4 төвшнөр ерөнхийдөө сэдэв даалгавар боловсруулдаг. За тэгээ одоо мөн эдгээр даалгавар төсвөрийн жигд дархалттай байршуулсан байгаа. Одоо эндээс харагдж байгаа сэргээ санах төвшин гэхэд бол 20% нийцлэн, ойлгох төвшин дээр 30% эзлэн, хэрэглэх төвшинд бол 30% эзлээд, задлан шинжлэх төвшний даалгавар бол 20% байхаар. Хичээлийн хувьд бол энэ 6 агуулга бол цагийн ногдол нь бол тэнцүү байдаг. За энэ байдлыг ч гэсэн мөн харгалзаад даалгаврын тоог ч гэсэн мөн тэнцүү байхаар ингэж байршуулж өгч байгаа юм. За эндээс наривчлсан бүлэглэнд гарч ирнэ. За тухайлбал нийгмийн харилцаа гэсэн энэ агуулга дээр сэргээ санах төвшний 2 даалгавар байна, ойлгох төвшний 3 даалгавар байна гэдэг. Үүнийгээ одоо наривчлсан бүлэглэнд рүү яаж буулгаж байгааг та бүхэнтэй харуулъя. За одоо энд харагдаж байна тийм ээ. За нийгмийн харилцаа гэдэгтээ сэргээ санах төвшний 2 даалгавар маань хувь хүний үйлдэл ба нийгмийн бүтэц гэсэн агуулга дээр нэг нь ногдож байна. Нөгөөх нь нийгмийн давхраачлалын хэм маяг гэдэг дээр нөгөөх нь ногдож байна. Ойлгох төвшний 3 даалгавар нь болохоор нийгмийн судлах онолын хандлагууд, нийгмийн давхраачлалын хэм маягууд, давхраачлалыг судлах онолын хандлагууд гэсэн агуулгууд дээр мөн ингээд дарахад байршаад ингээд явдаг. За тэгэхээр бол энэ дэлгэрэнгүй бүлэглэрийн наривчлсан бүлэглэрийн бол сэдэв даалгавар зохиож байгаа багш нартаа зориулж гаргаж өгдөг. Ерөнхий бүлэглэрийн бол хүүхдүүдэд олон нийтэд зориулж нээлттэй тавьж байгаа. Тэгээ энэ наривчлсан бүлэглэрийг даалгавар зохиож байгаа багш нартаа гаргаж өгдөг нь бас тодорхой нууцлын шаардлагач бий. Мөн даалгаврынхаа одоо хүндрэл тохирцыг жилийн жилд одоо нэг төвшөнд авч явах бас бодлоготой ч холбоотой байгаа юм. За эндээс ахаад цаашлаад нийгмийн харилцаа, соёл, эрх зүй, эдийн засаг, улс төрийн энэ агуулгуудын маань гүйцэтгэлүүд сүүлийн жилүүд ямар байсан бэ гэдгийг цаашаад уламжлаад явъя. За энэ 2017 оны үр дүн байна. За энэ 2017 оны үр дүнгээс харахад бол 6 агуулга маань энэ улсын хэмжээний дунд жишээ үзүүлж байгаа 6 агуулга маань нийгмийн харилцаа бол 39.9% байна. За хамгийн сайн гүйцэтгэлтэй бол соёл агуулга бол 46.4% гүйцэтгэлтэй гарсан байна. За хамгийн бага гүйцэтгэлийг бол улс төр арчил агуулга дээр хүүхдүүд маань хамгийн бага гүйцэтгэлтэй дүгнэгдсэн байна. За нийгмийн ухаан хичээлийн хувьд бол энэ 6 агуулга дотгошоо их олон наривчид задардаг. Энийг та нар бүгд мэдж байгаа. 2017 оны хувьд бол нийтдээ 57 дид агуулгын буюу одоо дид сэдвийн даалгавар боловсруулж орж ирсэн. За эдгээр 57-оос бол хамгийн бага гүйцэтгэлтэй 12 дид агуулгыг энд харуулсан байна. За энэ 30-аас доош хүн гүйцэтгэлтэй. За энэ дээр бол сонирхлын бүлэг гэдэг улс төр ардчлал агуулгын маань сонирхлын бүлэг гэсэн энэ сэдвийг бол 30% гүйцэтгэлтэй байна. За бүр хамгийн одоо нийгмийн гажууд буюу одоо нийгмийн харилцаа агуулгын маань нийгмийн гажууд гэсэн сэдв бол 15% гүйцэтгэлтэй байх чад. Энэ бол улсын хэмжээний гүйцэтгэл 15% байна гэдэг. За 2018 оны үр дүнгуудыг харъя. 2018 оны үр дүнгуудыг харахад бол соёлын даалгаврууд бол харьцангуй өндөр гүйцэтгэлтэй байна. 58.32. За бараг 60-д өгсөн байна. За олон улсын харилцаа агуулгын даалгаврууд бол 41.89% гүйцэтгэлтэй байна. За бусад агуулгууд дээр бол харьцангуй жигд гүйцэтгэлийг үзүүлсэн байна. За 2018 оны дид агуулгуудын үр дүн энд харагдаж байна. За мөн хамгийн сул гүйцэтгэлтэй агуулгуудыг шүүж харуулсан. Олон дид агуулгууд орж ирдэг. За энэ 18 оны хувьд бол шүүх хүний эрхийг хамгаалах баталгаа агуулга 28% гүйцэтгэлтэй, иргэн татвар төлөгч агуулгын даалгаврууд 22.8% гүйцэтгэлтэй гарсан байна. За 17 оны даалгавруудыг бодвол харьцангуй гүйцэтгэл арай өндөр байгаа нь харагдаж байна. За энэ бол яг тухайн жилийн даалгавар боловсруулж байгаа багш нарын тавилттай бас холбоотой байдаг. За юм байна. За цаашлаад эдгээр дид агуулгуудаас жишээ даалгавар руу ажлын төмөрөө. За энэ 18 оны Э хөлбөрийн 42 дугаар даалгавар байна. За энэ даалгавар бол агуулгууд бол эрх зүйн агуулгын, за дид агуулга нь бол шүүх хүний эрхийг
хамгаалах баталгаа гэсэн сэдвээр хэрэглэх түвшний даалгавар байна. За даалгаврын зорилго бол Монгол улсын шүүх байгууллагын шатлал зохион байгуулалтыг мэддэг байлгах гэсэн ийм даалгавар. За энэ тавилныг харагдаж байна тийм ээ. Дав заалдах шүтний шүүх аль нь вэ гэдэг. За ингээд үндсэн 5 хариугаа өгсөн байна. Нэг оноотой юм даалгавар байна. За энэ даалгавар ямар үр дүнтэй байсан бэ гэдгийг харъя. За даалгаврын хувьд бол тохиромжтой гэсэн зэрэглэлд байна. За хүндрлийн зэргийн хувьд бол 30-20%, 23% гүйцэтгэлтэй хүнд, ялах чадварын хувьд бол сайн гэсэн даалгавар байна. За энэ даалгавраас бол одоо хариултын мэдээлэлээс бүгдөө харцгаая. A хариултыг бол 8.6%, B хариултыг 37.95%, за бараг 38%, C хариултыг 5.2%, зөв хариулт болох D-г нийслэлийн шүүх гэсэн хариултыг 30.23%, за мөн дүүргийн шүүх гэдэгт тодорхой хувь нь 17.18% ингээд хариулчихсан байна. За эндээс яагаад гол хүүхдүүдэд хэлэх гээд байгаа юм улсын дээд шүүх гэсэн энэ B хариулт дээр олон хүүхдүүд хүрээд ирвэ гэдэг дээр анхаарч ажиллах хэрэгтэй. Ер нь даалгаврын энэ хариултын мэдээлэлээс багш нар юун дээр одоо хүүхдүүдэд зөв чиглүүлэх үү гэдгийг харж болдог. Шүүх шатлал бол анхан шатны шүүх, дав заалдах шатны шүүх, хяналтын шүүх гэсэн Монгол улсын шүүх байгууллагын шатлал ийм шатлалтай байдаг. Асуулт өөрөө дав заалдах шатны шүүх аль нь вэ гэж асуулт өөрөө зохиогдсон байхад улсын дээд шүүх мөн зөв юм аа гэж ингэж хариулдаг байна. Шүүх шатлалын тухай ойлголт бол шалгуулагчдад бас хайрцангуй сул байгааг харуулж байгаа. За дараагийн даалгавар руу орцгоё. За энэ 18 оны Э хөлбөрийн 44 дугаар даалгавар байна. Эрх зүйн агуулгын даалгавар, иргэн татвар төлөгч гэсэн ийм даалгавар байгаа. Даалгаврын зорилгын хувьд бол татвар бүрдүүлэлтийн арга хэлцийн талаар мэддэг болох гэсэн ийм зорилготой даалгавар. За даалгаврын тавилыг хараарай хүүхдүүдээ. Тавилын хувьд бол хувь хүний орлогын албан татварын тухай хуульд зааснаар татварын хөнгөлөлт эдлэх нөхцөл шаардлагыг хангасан иргэн аль нь вэ гэсэн ийм асуулт байна. За энэ асуултаа хариултуудаа хүүхдүүд сайн хараад аваад урт тексттэй байна. За мөн хөнгөлөлт гэдгийг бол багш нь улаанаар будчихсан байгаа. Тэрнийг бас анзаараарай. Эргээд шинжилгээнд дээр ярилцъя. За A, B, C, D, E гэдэг ингээд тус үр дээрээ жишээнүүдээ өгчихсэн байна. За одоо шинжилгээгээр үгээ шилжиж оръё. За эндээс хариултын төрлүүд нь харагдаж байна. A хариултан дээр маш өндөр хувьтай хариулсан байна. 63.73%. Иргэн Б хөгжлийн бэрхшээлийн улмаас хөдөлмөрийн чадвараа 60%-аар алдсан боловч хуваарийн хөдөлмөр эрхэлж орлого олдгоо гэдэг ингэж бодож байгаа. Асуулт маань юм шүү дээ. Хувь хүний орлогын албан татварын тухай хууль зааснаар татварын хөнгөлөлт эдлэх нөхцөл шаардлагыг аль нь хангасан иргэн Б гэж. За энэ дээр 63%. Зөв хариу болох D иргэн нэгэн компанид менежерээр ажилладаг. Түүний том хүн энэ жил их сургуульд ийсэн суралцж байна. Энэ хувьяасаа сургалтын төлбөрийг төлсөн гэдэг. Энэ зөв хариулт байна. Тэгэхээр энэ дээр B, C, E гэсэн эдгээр дээр бол ерөнхийдөө хариулт бол бага хэмжээгээр тарсан байдалтай. A хариулт дээр бол олон хүүхдүүд зөв гэж үзсэн байна. За тэгээ эндээс бол яг гол анхаарах юм юу вэ гэхээр би өмнөх юун дээр хэлсэн энэ хөнгөлөлт гэдэг улаанаар буцчихсныг хүүхдүүд нэлээд анхаарах шаардлагатай. За энэ үзэлтүүдийг харуулж байна тийм ээ. Тохиромжтой даалгавар хэрнээ хит хүнд төвшний ялах чадварын индекс бол муу гэсэн үзүүлэлт гарсан даалгавар байна. За энэ хөнгөлөлт гэдэг ойлголтыг тэр хүүхдүүд ерөөсөө энд л ач холбогдол өгөөд за тэгээд мөн даалгаврын асуултанд хөгжлийн бэрхшээлийн улмаас гэдгийг энэ тодтоход өгчингүүд ерөнхийдөө хариултын олон хувийн шилжиж байгаа. Хөнгөлөлт, чөлөөлөлт гэсэн татвар бүрдүүлэлтийн хоёр механизм байдаг гэдгийг хүүхдүүд ялахгүй байгааг энэ даалгаврын үр дүн харуулж байгаа. Тэгэхээр бол энэ татвар бүрдүүлэлтийн механизм дээр бол хөнгөлөлт, чөлөөлөлт гэсэн энэ ойлголтуудыг бас ялгадаг байх шаардлагатай харагдаж байна. За ингээд шалгуулагчдад бага хэмжээний зөвлөмжийг өгье. За эхнийх нь бол нийгмийн ухаан хичээл дээр үзэж байгаа агуулгуудын учир үндэс хоорондын холбоо хамаарлыг нарийн ойлгох хэрэгтэй. Ер нь бол нийгмийн ухаан хичээл бол өөрөө их өргөн агуулгыг хамардаг юм хичээл. Тэгэхээр бол хоорондын холбоо хамаарлыг нэлээд харж явах шаардлагатай. Тодорхой сэдвийн хүрээнд боловсруулж байгаа энэ даалгаврууд бол нийгмийн үзэгдлийн элдв үзэгдлүүдийг одоо жишээлж даалгаврыг боловсруулж оруулж ирдэг. Өөрөөр хэлбэл номын үгээр төдийлөн боловсруулдаг бас сайн анзаарах хэрэгтэй. Тодорхой нийгмийн жишээ баримтуудыг татаж оруулж ирж байгаа. Энийг бас хүүхдүүд нэлээд анхаарах шаардлагатай. За нийгмийн шинжилгээ ухааны олон урсгал чиглэлийн үндэслэгчдийг нэрлэх, ялгах
даалгаврууд бол сул гүйцэтгэлтэй байдаг. Ер нь бол шүүмжгүй цээжсэн мэдлэг шалгаад байна гэдэг. За энэ шүүмж яг тодорхой хэсгийг хэлдэг л дээ. Гэхдээ л тодорхой нэг урсгалыг ямар сэтгэж үзсэн бэ гэдгийг бол одоо шалгах шаардлага бол бий юу бий. Учир нь бол мэдлэг гэдэг бол хүний аливаа хүний мэдлэг гэдэг бол цогцоох шаардлагатай. Тийм учраас сэтгэгчдийн усыг асуусан ийм даалгаврууд цөөхөн тохиолдолд бас орж ирдэг. Гэхдээ гүйцэтгэх сул байгаа гэдгийг анхаарах хэрэгтэй. За сонгох даалгаврын буруу хариулт шалгуулагчдад үнэмшилтэй санагдах үз. Өөрөөр хэлбэл одоо үнэмшилтэй санагдах үз харагдах үүрэгтэй. Энэ учраас даалгаврыг дахин нэг уншиж ойлголтууд болон баримтыг эргэн нэгтгэх шаардлагатай. Ойлголтууд нь баримтыг эргэн нэгтгэх хэрэгтэй. Өөрөөр хэлбэл зөв юм шиг буруу хариултууд бол тэгтээ орж ирж байгаа. Тэгэхээр энэ дээр бол нэлээд одоо нэгтний ба хандараа гэдгийг хэлж байна. За эсдийн ерхий шалгалт бол уралдаан шалгалт. Энэ бол танил бас тавилттай өмнө тохиолдож байгаагүй ийм даалгаврууд бол орж ирнэ. Шинээр зохиогдоод орж ирж байгаа. Иймд бол бэлтгэл сайн хангах нь чухал юм аа. За ингээд эсдийн ерхий шалгалттай холбоотой мэдээллүүдийг энэ эдгээр их сурвалжуудаас авч болно. За ЕСЦ-ийн ингээд манай үнэлгээ төвийн сайт байна. Эндээс жишг даалгавруудыг авч болно. За статцгийн ЕСЦ-ийн гэдэг захин дайлангийн систем бий. Энэ дээр бол манай ерөнхий боловсролын сургуулийн багш нар менежерүүд энэ дээр бол нэлээд ажиллаж их хэрэгэлдэг. За энэ дээр бол саяны дурдсан даалгавартай холбоотой үр дүнгуудыг улсын хэмжээнд, аймгийн хэмжээнд, сургуулийн хэмжээнд гэдэг наривчлаад дэлгэрэнгүй харж болохоор ийм систем бий. Багш нар их бүтээж ашигладаг баг. За мөн даалгаврын сан айтем банк цагийн эсэцэг маань гэдэг эндээс харж болно. За энэ теле хичээлийг энэ сайтаас үзэж болно. За ингээд нийт сурагчдынхаа ерөнхий шалгалтын ажилд амжилт хүсье. Сайн бэлдээд өндөр амжилт үзүүлээрэй.